Сан байцгаана уу та бүхэнд олон улсын амьдралд болсон үйл явдлыг таймлаг хүргэе. Америкийн нэгдсэн улс болон Ираны албаныхан уулзсан гэвч энэ удаагийн яриа хэлцээ тодорхой үр дүнд тохиролцоонд хүрсэнгүүгээр дуусгар болсон байна. Америкийн нэгдсэн улс болон Ираны төлөөлөгчид Исламабад хотод 21 цагийн туршид яриа хэлцээ хийсний эцэст тохиролцоонд хүрч чадаагүй гэсэн ийм мэдээллийг өгсөн. За энэ бол 2-7 хоногийн хугацаанд гал зогсоосон хэлцээр байгуулагдсны дараа болж байгаа үйл явдал юм. Ингэснээр энэхүү хэлэлцээний ирээдүй бол тодорхойгүй байдал орсон байна. За яриа хэлцээ дууссаны дараа Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийг тэргүүлсэн дэд ерөнхийлөгч JD Vance хэлэхдээ хэлцээг бодит гэж нэрлсэн. Иран манай нөхцөлийг хүлээн авахгүй байхаар шийдсэн Америкийнхаас илүү Иранд муу мэдээ гэж хэлсэн байна. За мөн тэрээр хэлэхдээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай удаа дараа яриа хэлцээний үеэр холбогдож тодорхой мэдээллүүдийг авч яриа хэлцээрийг өрнүүлсэн гэсэн мэдээллийг өгч байгаа юм. За мөн дэд ерөнхийлөгч эцэст нь хэлэхдээ Иранаас цөмсөг эргэлхийлэхгүй гэсэн баталгаа амлалт үзүүлээгүй. Энэ бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн гол зорилго бид эдгээр хэлэлцээрээр дамжуулан үүнд хүрэхийг хичээсэн гэж үзэж байгаа. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол 2 санал тавьсан байгаа. За цөмийн хэлэлцээрс буюу цаашдаа Иран улс цөмийн зэсгтээ болохгүй байх амлалт авах. За мөн нөгөөтэйгүр Орон улсын хоолойг нэгтэй холбоотой ийм саналыг Иранаас бол хүсэж байсан. За гэвч бол тодорхой тохиролцоонд инхүү хүрээгүй байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тусгай элч Стив Витков, Жерард Кушнер нарыг дэргэдээ байгуулгаж энэ дээрээс үг хэлэхдээ JD Vance бид сайн санааны үүднээс хэлэлцээ хийсэн. Бид эндээс маш энгийн саналтай явна. Бидний эцсийн бөгөөд хамгийн сайн санал болох ойлголцлын арга барилаар хэрэгжин Иранчууд үүнийг хүлээн авах үсгийг бид харах үлдлээ гэж хэлсэн байна. За түүний тайлбарт Америкийн нэгдсэн улс, Иран, Израиль улс анх тохиролцсон 14 хоногийн гал зогсоох хэлцээний талаар ямар тодорхой үр дүн дараа нь юу болох талаар тодорхой заагаагүй байгаа. За харин Пакистаны зуулчлагчид Америкийн нэгдсэн улс болон Ираныг гал зогсоохыг ураалсан байна. Ираны парламентын дарга Мохаммед Багир Галиб гадаад хэргийн сайд Аббас Аракчи нарын ахалсан Ираны төлөөлөгчид Ираны телевизэд ярьсан. За тэд хэлэхдээ Пакистаны ерөнхий сайд Шахабаз Шарифтэй хийсэн уулзалтын үеэр Америк Израилийн халдлагын улмаас учирсан хохирлыг төлөвлөх Ираны зарцсан хөрөнгийг чөлөөлөх зэрэг улаан шугамыг танилцуулсан гэж мэдээлжээ. Ираны албаныхан хэлэлцээ 20 гаруй цаг үргэлжилсэн. Сүүлийн жилд бол хамгийн удаан хугацаанд үргэлжилсэн яриа хэлэлцээний үе шат боллоо гэж мэдэгдсэн боловч зарим гол асуудлаарх зөрүүг арилгаж тусалж чадаагүй гэдгийг яриа хэлэлцээг бол үнэлсэн байна. За учир нь Теграны төлөөлөгчид Ираны ард түмэн ашиг сонирхлын талаар буулт хийхээс татгалзсан гэж хэлсэн. За харин Ираны эрх баригчид хагас албан ёсны сууг болох мэдээллийн мэхээр агентлаг мэдээлэхдээ Америкийн нэгдсэн улсын үндэслэлгүй хит тулгасан шаардлагуудаас болоод яриа хэлэлцээ бүтлгүүцсэн гэж хэлж байгаа. За өөрөөр хэлбэл яриа хэлэлцээ бүтлгүүцсний гол шалтгаан нь Америкийн нэгдсэн улс болж байгаа. За Ираны парламентын спикер бас Мохаммед Багир Галиб хэлэхдээ энэхий хэлэлцээ бүтлгүүцсэнд мөн Америкийг буруутгасан. Исламабадад болсон хэлэлцээрт төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд багтсан Галибов хэлэхдээ Америкийн төлөөлөгчид Ираны ялбан тушаалтнуудын итгэлийг олж чадаагүй учраас яриа хэлэлцээ бүтлгүүцсэн гэж үзэж байгаагаа хэлсэн юм. За харин Ираны төрийн хэвлэлийн агентлаг 3 талд хэлэлцээ Ираны урьдчилсан нөхцөл түүний дотор Ливаны өмнөд хэсэгт Израилийн цохилтыг багасгах зэрэг шаардлагыг хангасны дараа гэж эхэлсэн гэж хэлсэн. За Ираны гадаад хэргийн хэвлэлийн төлөөлөгч Исмаил Багей 2-3 чухал асуудал дээр бол бидний санал зөрөлдсөн. За үүнээс болоод хэлэлцээ тасалдсан гэж хэлсэн. За тэрээр төрийн хэвлэлийн телевизэд хэлэхдээ Орон улсын хоолой хэлэлцээр хийгчдийн хэлсэн сэдвүүдийн нэг байсан боловч цөмийн засгийн талаар дуртаагүй байна. Хэлэлцээр дуусны дараа Пакистаны гадаад хэргийн сайд Исихак Дар хэлэхдээ талууд гал зогсоох амлалтаа өргөжлүүлэн биелүүлэх нь зайлшгүй чухал. Пакистан эх өдрүүдэд Иран болон Америкийн нэгдсэн улсын хооронд шинэ яриа хэлэлцээ хийхэд зуучлах эрмэлзэлтэй байгаагаа илэрхийлсэн. Харин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч энэхүү үйл явдалтай холбогдуулан нэлээд бухимдалтай байгаа. За тийм учраас бол Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн хүчин Орон улсын хоолой руу илгээн ингээд Орон улсын хоолой руу орох гарахыг оролдож байгаа бүх онгоцыг блокейт буюу хаалт тавина гэдгээ хэлсэн байна. За Америкийн нэгдсэн улс Орон улсын хоолойгоор дамжин бусад улс орн руу болон бусад улсаас дамжин өнгөрөх тээврийн онгоцуудад саад учруулахгүй гэдгээ хэлсэн байна. За хурцтмал байдлаас болоод газрын тосны үн дахин $100 давсан байдалтай болж байна. За Америкийн нэгдсэн улсын
цэргийнхэн даваа гарагийн 10 цаг буюу одоо Америкийн нэгдсэн улсын Eastern Time гэж нэрлэгддэг 10 цагаас хойш эхлэн Ираны бомбуудыг хааж эхэлнэ гэсэн мэдээлэл явж байгаа. За ерөнхийлөгч Дональд Трампын хувьд энэхүү мэдээлэлээ өөрийн Truth Social платформ дээр мэдгдсэн байгаа. За Трампын ням гарагт зарласан ормосын хоолойг хаахтай холбоотой арга хэмжээтэй холбогдуулан бас дараагийн байр суурь илэрхийлэгдэж байгаа. За өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улс удахгүй бас Иран руу цохилт өгч магадгүй гэдэг талаар бол Америкийн нэгдсэн улсын нэрээ нууцлагыг хүссэн нэгэн их сурвалж Wall Street Journal сонд мэдээлсэн байна. За өөрөөр хэлбэл энэхүү өндөр албан тушаалтны хийж байгаа үйлдэлээс одоо мэдээлэлээс бол үзэхэд цаашдаа энэхүү 2-7 хоногийн хугацаанд гал зогсох гэсэн яриа хэлцээ тун одоо хэврэг байдалтай байна. Хизээ мэдгүй эвдэгдэх боломжтой нь харагдаж байгаа юм. За ямар ч тач бол талууд ямар нэгэн байдлаар тохиролцоонд хүрсэнгүй. За үүнээс болоод дэлхийн зах зээл дээр нефт шатхууны үн дахин өссөн байдалтай байна. За энэ нь бол мэдээж хэрэг ихээхэн одоо цөрөг нөлөөллийг авчирна. За ялангуяа манайх шиг хөгжиж байгаа орнуудад бол шууд бас нөлөөлөл нь ирж байгаа. За өөрөөр хэлбэл зах зээл дээр тодорхой хэмжээний түүхийн үүдийн үн нэмэгдэж байгаа нь эдгээр түүхийн эдээс хамааралтай улс орнуудад шууд бас нөлөөллийг авчирч байгаамаа.